Тэгээд таны хувьд энэ дээр ямар байр суурьтай байгаа? Цэцгийн гишүүдийг өнөөдрийн улсын хурлын гишүүд хууль гаргаж ингэж баламтаар ингэж өөрчлөнө гэдэг нь байж болохгүй зүйл. Тэр хуулиараа тэр 17 ондоо байна, 18 ондоо зарим нь өөрчлөгдөх бах. Тэр номороо л явга. Цэц гэдэг бол ард иргэдийг төлөөлж улсын хурл буюу ард иргэдийн одоо итгэлээр асар их эрх мэдэл авсан энэ их хурлын гишүүдийг буруу юм хийж гэнэ, зөв юм хийж гэнэ, хууль бус юм хийж гэнэ гэдэг шалах гэж цэц байдаг. Улсын хурлын гишүүд үндэстэн дамсан корпорациудын эрх ашигын төлөө үйлчлэл шийдвэр гаргаад байна. Улсын хурлын гишүүд энэ бүлэглэлүүд энэ мөнгө хүлэгч буюу зарим банкны эзэдүүдийн эрх ашигын төлөө шийдвэр гаргаад байна гэдэг дээр хяналт тавьж хариуцлага тооцдог шүүх бол цэц. Их хурлын гишүүдийн шүүх гэсэн үг. Харин цэцэд хэн гомдол гаргадаг вэ? Ганцхан иргэд. Цэц бол иргэдийг шүүхгүй. Ганцхан эрхтэн мянгатангуудыг шүүдэг. Нөгөө эрхтэн мянгатангууд нь өөрийн шүүх ёстой. Ард түмний нэрийн өмнөөс өөрийн шүүх ёстой шүүхээ шүүх гэж оролдож байгаа явдал бол энэ нөгөө ардчлаас ухарч ийн гэсэн үг. Энэ нөгөө үнэт зүйлээс ухарч ийн гэсэн үг. Тэр утгаараа цэц дээр манай улсын хурлын гишүүд үйл хөдлөл хөрөнгөний барьцааны тухай хуулийн дээр одоо буруу шийдвэр гаргалаа гэдэг дүгнэлтийг цэц гаргасан. Энийн 15 оны 6 сард одоо чуулган дээр хамгийн их сэргүүцэж одоо энэ үйл хөдлөл хөрөнгөний барьцааны тухай хууль гэдэг бол ард иргэдийн газрыг баашин барилгыг банкуд ломбардчиг дээрэмддэг ийм хуулийг оруулж ирж байна гэж би эсэргүүцсэн. Үүний төлөө одоо намайг элдвээр янз бүрээр ярьсан. За би ч яах вэ хамаагүй. Хамгийн гол нь 11 сарын үед байна уу? Цэц өөрөө Ганбаатарын энэ шийдвэр одоо энэ байр суурийг баттатгаж дэмжиж гэх юм уу? Одоо дэмжих биш ээ. Баттатгаж адил дэрстэй байдлаар шийдвэр гаргасан. Ингээд эннээс болж одоо Ганбаатарыг муу хэлжсэн нөгөө улсын хурлд байдаг бүлэглэлүүд энэ мөнгө хүлэгчдийн захиалгын бүлэглэлүүд цэцрүү дайрч эхэлсэн. Ингээд өнөөдөр цэцний одоо суудлаас нь хугацаанаас өмнө авч хаяхаар улайрж байгаа явдлыг би 100% эсэргүүцэж байгаа. Одоо цэцгийг тойрсон улс төржилт өрнөд яг энэ ээлжит бус чуулганыг хуралдуулахын явцад бол бүх намууд нөгөө өөрсдийн эрх ашгийг тойрсон, эрх ашгийг одоо барьцаалсан тийм үйлдэлүүд хийгээд зарим нь эрс бүрдүүлэхгүйгээд зарим нь эрс бүрдүүлэх гэж улаараа янз бүрийн болоод байна л та. Яг видагч гүшүүний зүгээс ингээд анзаархад тийм дотор юу болж байна? За одоо би өөрийнхөө өмнөөс хэлэхэд видагч гүшүүний хувьд харахад бол ээлжит бус чуулганы би дэмжиж байгаа. Гэтэл ээлжит бус чуулганаар яаж хүмүүсийг ажилтай байлгах вэ? Яаж хүмүүсийг орлоготой байлгах вэ? Яаж хүмүүсийн үнийн хөргөлөөс болж цалин тэтгэвэр нь өнөөдөр үнгүүтчээд байгаа вэ гэдэг дээр ямар арга хэмжээ авах вэ засгийн газар? Ажлын байр үйлдвэрлэлийн бодлого. Яаж өнөөдөр оюутлагоос нөгөө 4.4 тэрбум доллар орж ирнэ гэсэн орж ирсэн юм шиг байгаа юм. Энийг яагаад ард иргэдэд нялцахгүй байгаа юм? Яагаад Монголын ард түмэн өнөөдөр оюут толгой яваад байгаа мөртлөө 21 тэрбум долларыг өрөнд орчихв? Энэ болгоныг хилцэх ёстой байтал цэцсийн тэр хүмүүсийг авч хаях нь яг өнөөдөр баян хошуунд байгаа иргэдийн амин чухал асуудал мөн үгүй юу гэдгээ эргэж бодооч гэдгээр л одоо би бол хандж байгаа. Ингээд улс төрийн хүчнүүд бол өнөөдөр энэ дээр бас өөр өөр юм байж тэр үг альжчих шүү. Цэц үл хөдлөх хөрөнгийн тухай хууль гиснээс та 8% яагаад 5% болохыг эсвүүлсэн юм бэ? Тэгээ та маш чухал асуулт асуулаа. 8% ипотекийн зээлийн хүүг 5% болох гэхэд Ганбаатар эсвүүлслээ гэдэг PR юм да одоо нэг доромжлол гүтгэлгийнхаа компанид ажлыг эдийн хүчтэй явуулсан. Анх энэ юу болсон бэ гэвэл үнэн би эсэргүүцсэн. Яагаад гэвэл иргэд өнөөдөр орлогогүй ажилгүй байхад 8% битээ хэл 3-1% байсан ч банкнаас зээл авч чадхааргүй хэмжээнд байна. Мэдээж би 8%-ийг 3-5 болгохын төлөө л байлгүй яах вэ? Эннээс өөр арга хэмжээ нь юу юм бэ гэдгийг санааг л би хэлээд байна. Би энэ дээр нэг арай жоохон тогтож ярья. Одоо өнөөдөр эдийн засгийн байдал дээр юу болж байгааг үйл одоо маш олон мянган 70 гаруй мянган айлын орон сууцны барилга баригдсан байна. Энэ барилга маш өндөр хүүтэй банкны эзэдүүд мөнгөө хүүлээд өгцөн.
өндөр үнэтэй хүүтэй мөнгө өгцөн. Ихэнх нь их хурлын гишүүдтэй холбоотой бүлэглэлүүд байдаг, банкны бүлэглэлүүд бол эзэдүүд. Барилгын компаниуд нь ихэнх нь их хурлын гишүүд бас нөлөөтэй улсуудтай холбоотой барилгын компаниуд жирийн үндэсний компаниуд биш шүү дээ. Бүр үндэстэн дамжсан энэ компаниуд барилга барьцсан. Ингээд чамд барилга одоо худалдах гэсэн чинь чи квадрат метрийн 1800-аас дээш энэ үнэтэй барилгуудыг худалдаж авч чадахгүй байна. Одоо энэ үед яах ёстой вэ гэвэл 8% 5% болгохын оронд 1800 квадрат метрийн зарчих байгаа барилгын үнэ зах зээлийн хууль гэж байгаа юм бол 800 мянга болгож буулгаад өгөөч гэдэг асуудлыг л би чуулган дээр ярьсан. Тэгвэл энэ их хурлын гишүүдтэй холбоотой банкуд их хурлын гишүүн эзэнтэй энэ барилгын компаниуд сохирчих гээд байгаа байхгүй. Тэгэд юу хийсэн бэ гэвэл 8% 5% болгосон нэрийдлэр ахмадуудын зээлийн 2 их 80 төгрөгөөр санхүүжилт хийж чамд өрийн тавиад чиний ирээдүйн тэр одоо тэтгэврийн сангаар барилгын компаниудад өгөөд барилгын компаниуд нь тэр өндөр хүүтэй хүүгээ төлөөд улсын их хурлын гишүүнтэй холбоотой барилгын компаниуд энэ мөнгө хүлэгчд 2 мөнгөө тэтгэврийн мөнгөөр авчиж байгаа. Чамд 5% хүүтэй барилгаа өглөө. Чи энэ мөнгийг 5%-тай битгий хэл 3% хүүтэй байсан ч чи гэдэг нь одоо би иргэдэг ярьж байгаа ш өөрийгөө ч оруулж ярьж байна. Иргэд сонгуулийн өмнө бөөм баяр болоо сонгуулаа өглөө сонгуулийн дараа энэ мөнгийг барилгын чинь нэг өдөр чи мөнгөө төлөхгүй үл маргах журмаар шууд буцааж булааж аван шүү гэж заасан байгаа. Одоо хэд тэтгэврийн мөнгөтэй болчлоо 2 их 80 төгрөгтэй. Бас буцаагаад барилгатай болчихж байгаа. Одоо барьцаалын зээлдүүлэхтэр чин банкны барьцаанд байгаа жишээлбэл саяных шиг хөрөнгийг үл маргах журмаар харуулсан. Үл маргах журмаар аваад байгаа байхгүй. Тэр 8% 5% гэдэг гоё тэр багны чин цаана тэтгэврийн мөнгийг золиослж байгаа юм. Ирээдүйд энэ ахмадууд тэтгэвэр авах. Дээрээс нь үл маргах журмаар шууд авах нь байх тийм. Тэгэхэд үл маргах газар дээр биш байх нь. Бүр газар дээр байшин дээр. Энэ газрыг энэ 16 банкны мэдлэлд одоо хурааж авна гэдэг бол энэ банкуд чи ард дандаа гадаадын хөрөнгө оруулалт гадаадын эзэдүүд ихэнхтэй нь байгаа. Энэ газар тэгвэл одоо гадаадын банкнууд орно. China Bank өнөөдөр одоо ингээд хэсэг хугацааны дараа одоо ойрын үед Монголд орж ирэх юм бол Монголын тусгаар тогтносон газар өнөөдөр тэдний барьцаанд очих магадaltaй боллоо. Ийм учраас 8%-ийг 5% болгоно гэдэг тэр гой нэрний цаана мөнгө жилийн 30% хүүтэйгээр хүүлсэн эзэд мөнгө олж авчихна. Одоо банкуд тэр одоо нэг 500 600 мянган төгрөгөөр квадрат метрийн барьсан барилгаа 1800 мянган төгрөгөөр квадрат метр нь хөөрөгдсөн барилгын компани эзэдүүд одоо улсын хурлын гишүүдтэй холбоотой эзэдүүд мөнгө олж авчихна. Дараа нь чамд өгсөн барилгаа сонгуулийн дараа яаж булааж буцааж авах вэ гэдэг хуулиа бас батлуулсан. Тэтгэврийг энэний төлөө золиослолцсон. Тэтгэврийн санг. Одоо би энийг их олон удаа ярьж байгаа. Би иргэдэд ойлгуулж чадахгүй гэж магадгүй. Тэгэхээр түүхэнд үлдэн шүү дээ энэ. Одоо 10 жилийн дараа иргэд байшингаасаа хүүхдээ тэврээд уйлаад гарчих үед Гамбатар энийг чинь энэ хуулийг чинь эсэргүүцчихээсэ. Цэц энийг эсэргүүцснийхээ төлөө одоо усагдах гад байна гэдгийг хүмүүс зөвхөн ойлгоосай л гэж бодож байна. Таалагдахын тулд улс төр хийж болохгүй. Үнэн сэтгэлээсээ ярьдаг байх шээ. 8% 5% болгоно. Оо энийг эсэргүүцчихвэл хүмүүст муу хэлүүлнэ гэж бодоод дугаас суух юм бол энэ нүгэл болно. Энийний цаана ямар том дээрэм бүлэглэлийн эрх ашиг явж байгаа вэ гэдгийг хэлнэ гэдэг бол энэ улс төр. Сонгодог улс төр. Юу популизм? Ер нь популизм гэж юу гэсэн үг гэвэл нийтлэг иргэдийн эрх ашигын төлөө дуурж байгааг популизм гэнэ. Тэгвэл миний өөдөөс одоо намайг дормдолж байгаа улс төрчдөө юу гэж хэлдгийг би хэлэх үү? Элитизм гэж хэлж байгаа. Тэдний шиг элит ашиг сонирхлын зөрчилтөй баячуудын эрх ашигын төлөө үйлчэлдэг меншевикуд буюу элитүүд гэсэн үг. Тэгэхээр 8% 5% чинь цаана ийм л юм болсон юм да. Одоо би илэрхийлж чадсан уугүй юу? Би мэдэхгүй байна. Олон хол ялцчихгүй өнөөдөр нөгөө яаж хийж байгаа л орон сууцтай болчмоор байна гэдэг өнцгөөсөө л хараад байгаа болохоор яг нөгөө том утгаараа энэ юу болоод байгаа вэ гэдгийг олж харахад хэцүү байна. Тэгээд ямар ч хэлбэл зах зээлийн эрэлт нийлүүлэлтийн хуулиараа
ард иргэд ядуу ажилгүй байгаа энэ цаг үед сая 800 мянган хүчиндэд квадрат метрийн хүчинтгүүгээр сая төгрөгөөс доошо хямдруулаач гэдэг чинь л өнөөдөр үндсэн гол арга байхгүй. Энийг санал болгохын оронд өндөр үнэтэй чамд шахахын тулд тэтгэврийн санг золиослоод дээр нь ийм аюултай дараа нь тэртээ тэргүй чи төлж чадахгүй гэж мэдсээр бий дараа нь булаач авах хөлө оруулж ирнэ гэдэг бол энэ байж болохгүй зүйл. Энэ бол манай биллионер бүлэглүүдийн эздүүдэд зориулж нийт нэгийн төлөө гэдэг хууль үйлчилж байна. Жирийн иргэд чи битэрших хүмүүс зориулж нийт нэгийн төлөө гэдэг хууль үйлчилж байна да. А дээр нь танай намын хэсэг залуус бол таныг орчсны сар нам дотор буржигнаа үслээ. Яг хүсэж исэн бидний төсөөлж исэн нам биш боллоо, биш байсан гэсэн юм. Мэдээллүүдийг хийж байгаа. Танай нам дотор юу болоод байна? Манай нам дотор эрүүл амьд нам гэдгээ бид нотолж байна. Энд ямар нэгэн диктатур, ямар нэгэн дарангуйлагч байхгүй нам гэдгийг харуулж байна. Энэ сар орчмын өмнө л одоо хөдөлмөрийн үндэсний намын даргаар сонгогдсон. Энэ намын гишүүд дэмжигчдэд би хязгааргүй их баярлаж одоо ач санаж би энэ намын төлөө зүтгэж байгаа. Нийслэл дээр ч юм уу одоо зарим нэг газар өөрийгөө нам гэж бодсон. Тойрон хүрээлэгчтэй болсон. Тим нэг хэсэг, тим нэг хамаатан садангийн цуглуулах шиг ийм хүмүүс бас байсан. Энийг цэвэрлэхин төлөө үйл ажиллагаа явуулсан. Тэр нь тэр удирдах зөвлөөрөө олонхоороо нам дүрмээрээ шийдэж байгаа шүү дээ. Намын дүрмийн хүрээнд шийдэж байгаа. Ингэсний дараа хэрвээ тэрийг одоо тэр нийслэлийн тэр даргын маань тэр дэд даргын маань хариуцлага тооцох юм бол би намаас гарлаа гэдэг нэг юм дурлсан хүмүүсийн цуглуулах шиг яриа байж болохгүй. Бид чинь хамаатнуудын цуглуулга биш. Ганбаатар бол өөрөө ингээд бий даагад явж байвал амар л та. Өнөөдөр шударга зөв залуучуудыг Улс төр зөв төлөвшүүлж зөв гаргаж ирэх юм төлөө би зүтгэж байгаа. Би даагад явж бол надад амар байж магадгүй. А хэрвээ энэ намын даргаар нэгэнт ихтгэлийн аваа сонгосон юм бол хэцүү хатуу ч гэсэндээ муу хөлөөлнө гэж бодсон ч гэсэндээ би хийх ёстой зүйл байгаа. Өөрөлдвөл тэр хүмүүсийг ардчилтай ил тод бай гэдэг шаардсан. Зарим дээр нь хариуцлага одоо нийслэлийн намдаар тооцсон. Тэгэнгүүт л нөгөөдөл ч одоо эн намайг гарн сууж яваа завяа цохохгүй дайрцсан да. Ганбаатарыг огцруулъя. Зарим нь бүр энэ намыг сонгуульд бити оруулаач гэж дотроосоо бичиг одоо зарим газар өгөөд явж гинэ гэдэг бол тэнд үжил бодлын нэгдэл биш, эрх ашигын нэгдэл зарим нэг жижигхэн хувилбартай байсан байна. Намын гишүүд хаграагүй. Намын гишүүд эв нэгдэлтэй байгаа. Намын гишүүд ганбаатарыг дэмжиж байгаа. Манайх нэг 100,000 гарын гишүүдтэй гэж би хамгийн сүүлийн тооцоог авсан. Тэгэхээр нам эрүүл яг л хүнтэй адилхан эвлэлдэж чаддаг, ууралдаг, бухимддаг, баярлдаг, бас эвдэрлцдэг. Тэгээд бас нэгдэж явдаг. Нам амьд байх шүү. Ил тод байх шүү. Тэгэхгүй тэгэл хүмүүс муу хөлөөчхүү гэж ингээл дүмбигээл за би дарга алдчихгүй гэж суугаад байвал нам бусад намууд зарим намуутай адилхан болно шүү. Танай нам дотор танай намын дүрмэнд жишээлхиим бол ийм их зөрчилтэй асуудлыг яаж шийднэ гэж дүрмдээ заасан байг юм. Энэ бол намын дүрмийнхаа дотоод асуудалтай бол тэр удирдах зөвлөл би өөрөө удирдах зөвлөлд байдгүй л да. Намын дарга гэдэг бол бодлого хариуцдаг. А үйл ажиллагаа бүтэц зохион байгуулалтын асуудлыг бол удирдах зөвлөл хариуцдаг. Энийг бол удирдах зөвлөл дээр шийд 9 гишүүн байгаа. 9 гишүүний олонхоороо шийдэж байгаа асуудлыг л зарим нь би бол нам гэдэг нэг тийм бодолтой хүмүүс нь эсэргүүцэл намайг биш бол энэ намайг ер нь устгахсан дээр гэдэг ийм байдалтай болж байгаа явж байгаа явдал бол ийм цан характераас айгаад эмээгээд явах юм бол зарим энэ том намуудын араас л орно шүү дээ. Бүлэглэл тойрсон нам болж хогрох шүү. Хүлэмжийн үндэсний намд жишээлх юм бол бусад намуудад байхгүй тийм ямар одоо шин зүйл байдаг юм. Бусад зарим зарим гэж үг хэлээд та бусад зарим намуудад байдгүй. Манай намын хамгийн дэвшилттэй зүйл бол гишүүд эзэд. Энэ маргааныг бол гишүүд шийднэ. Гишүүд өнөөдөр энэ нэг хүнээс хараатай юм шиг, нэг компани шиг зарим нэг үүр хороо ажиллаж байна. Энийг одоо эмхлүүлээ, цэгцлэе чи гэдэг даалгаврыг
одоо намын даргад өгөхөд намын дарга энийг хэрэгжүүлэх хэрэгтэй. Энийг хэрэгжүүлснээр намын дарга одоо янз бүрийн мэдэгдэлд орж эсвэл одоо янз бүрийн одоо өөрийн намын даргаа цогцох вэ гэж эмээхгүйгээр зүтгэх явдал бол манай намын хамгийн том онцлог та. Хөлмөр үндэсний нам нэлээд хэдэн бизнесмэнүүдийг намдаа ихсүүлсэн байсан.